эхлэл чинь энэ нэ. За за. Гэрэл мэл зүгээр шүү дээ, тэ. За за эхлэ. За сайн байцгаана уу? Номтой блогийн номын гүнд химэх болонгийн маань 2 дахь дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За та нартай өнөөдөр маш хүндтэй, гайхалтай бүтээл гаргасан зочныг урьж оролцуулсан байгаа. За бүх сошиал медиа, сошиал орчинд бизнес эрхэлдэг, за пэйж хөгжүүлдэг, тэ ер нь сошиалтай холбоотой ажилтай, амьдралтай хүмүүсийг анхаарлаа нааш андуулаасаа гэж би хүсэж байна. За юу вэ гэхлээр яг гоё энэ цаг үеийнхаа оо торгон мэдрэмжээрээ энэ цаг үеийн яг хэрэгтэй зүйлийг бүтээлэг гаргасан Цэндийн Одон Туяа багшийгаа урьж оролцуулсан байна. За Одон багш маань бол i Digital Academy-ийн үүсгэн байгуулагч. За мөн шинэхэн одоо сошиал орчинд бизнесээ амжилттай удирдах нь хэмээх шинэхэн бүтээлээ гаргасан байгаа. Тэгээд Одон багш маань сонир садан зүйл сонир сайх их байгаа хаа. Ингээд Одон багшигаа хүрэлцээрсэн явталт маш баярлалаа гшаа. За сайн байцгаана өдрийн мэнд хөргий. Намтай блогийн номын гүнд гэсэн нэвтрүүлэгт оролцсон оруулж байгаа Мишкада маш их баярлалаа. За тэгээд мөн үзэгч та бүхэндээ одоо миний номыг сонирхон одоо шимтэж унших байх гэдэгт итгэлтэй байна. За за намтай блогийн маань номын гүнд химэх болон бол тухайн бүтээлийг гаргасан эзнийх нь сэтгэл зөрүү одоо гүн рүү нарах за мөн бүтээлийнхаа гүн рүү нарах зорилготойгоор хийгддэг нэвтрүүлэг байгаа. За тэгэхээр ингээд эхний асуултыг амгийн эхлээд багшаасаа уламжлал ясаар та өөрийгөө танилцуулаад өөрийнхоо номынхаа эхлэл хэсгийг бид нарт гоё танилцуулаад өгөөч ээ гэж хүсэж байна. За намайг Цэнди Одоя гэдэг. Миний хувьд бол яг радио холбооны инженери мэрэгчлээ. За хүний нөөц сургалт, стратеги төлөвлөлт, маркетинг гэж чиглэлээр одоо 14-5 жил ажилласан юм туршлагатай байгаа. За өөрийн хүсэл сонирхол, хобби одоо хүсэл эрмэлзэл мөрөөдлийнхаа биелүүлэхээр одоо яг энэ техник технологи, за бизнесийн салбарт одоо ирч хүчтэйгээр хүсэл мөрөөдлөлтөөр орж ирээд одоо яг 4 жилийн хугацаа зарцуулсан байна. Энэ ном маань үндсэндээ бол нэг 3 бүлгээс тогтсож байгаа. Үндсэн эхний бүлэг бол яг сошиал орчин гэж юу вэ? Сошиал медиа гэж юу вэ? Яг дэлхийн нийтийн хэмжээнд ашиглагч байгаа сошиал медиа платформуудын талаар товчхон тайлбарлаад, тэгээд дараа нь яг сошиал орчинд бизнесээ яаж амжилттай удирдах, стратеги төлөвлөхгүй, бэлтгэл ажлууд, за тэгээд сошиал дээр бид нэр бараа бүтээгдэхүүн үйлчлэгээ борлуулж байгаа учраас бит болон бит бус бүтээгдэхүүнөөс сошиал дээр хэрэгжлэгчийн одоо хийсвэр сэтгэлгээнд үзэлсэн хийсвэр бүтээгдэхүүн болж хувирдаг учраас тэр бүтээгдэхүүнээ яаж одоо хэрэгжлэгч сэтгэлзөөд үзэлсэн одоо худалдаж авах сонирхох сэдлийг төрүүлэхээр ийм стратегийг боловсруулах вэ гэдэг талаас юм 8 цуврал одоо сэдвүүдийг багтаасан байгаа 2 дугаар бүлэг. За 3 дугаар бүлэгт нь манай Монголын бараг дэлхийн нийтийн хүн амын одоо 80-90% нийтвэртэй ашиглаж байгаа Facebook маркет одоо платформын талаар Facebook маркетингийн Facebook дээр яаж бизнесээ байршуулах вэ гэсэн ийм онол татлаг хосолсон одоо бүлэг хичээлүүдийг оруулсан байна. За тэгээд ном маань 4 сарын 20-нд худалдаанд гарсан. За худалдаанд гарснаас хойш одоо хүмүүсийн ирэлт хэрэгцээ ихтэй байгаа. Ягаад тэгэхээр энэ одоо миний сэтгэл зүрх шин гэсэн дээрээс нь Монголын бодит кейсүүд явж байгаа учраас хүмүүс тэрийг уншихтаа яг өө нэрээ тэгдгийм байна. Нэрээ энэ дээр чинь ингэх ёстой байна. Тэ энэ дээр ийм шийдэл гаргачаад ингэж ажилчул дээр юм байна. Яг ингээд нөгөө тухайн хүний өөрийн зүрх сэтгэлдээ зэрэгцэж орж ирж байгаа юм онцлогтойгоор байгаа учраас хүмүүс юм бас сэтгэл айгүй өндөр тэгээд номын хүлээлттэй унших дуртай тэгээд бүр уншаад эхэлсэн зарим нь бүр улаан ирээн болгоцсон тий тэгээд ийм гоё одоо сэтгэллүүд надад ирж байгаа учраас хийж бүтээсэн энэ номондоо бол маш их сэтгэл өндөр байгаа. Хувьдаа би таны юу гэж дүгэндэг вэ гэхээр аюу тийм бүтээлч бүсгүй бүтээлч эмэгтэй гэж би хардаг. Та ерөөсөө ингээд цагийг амрах ч юм уу ингэж өнгөрүүлгүүгээр л ажиллах тийм яг л амар ингээл урагшаа зэтгэл ажилладаг шүү дээ тий. Би бүтээлч бүсгүй гэж би таныг харж байгаа учраас таны бүтээл бас аюу тийм бүтээлсэлгээ сэтгэлгээтэй бүтээл болсон болов гэж би бас анзаарч байгаа. За та өөрийнхөө талаар одоо яриач. Та ямар төрлийн хүн юм бэ? Та яагаад энэ сошиал медиа бизнес одоо сошиал орчинд бизнесийн амжилттай удирдах энэ хүү гой сэдвийг яаж олж харж барьж авба? Миний бодлоор бол бид нар одоо сошиал орчингоор ажиллах явуулах юмш боломжгүй болчихлаа шүү дээ. Энэ
өвчний үеигч хараад бид нар улам тэрийгэ баттглаа. Тэрний өмнө ч тэр ер нь бол сошиал орчин гэдэг бол бизнесийн салбарт маш хүчтэй цойлж орж ирсэн салбар байгаа. А тэр гой салбарыг яаж хөгжүүлэх? Та яаж пэжээ зөв зөвхөстэй удирдахын яаж хүмүүстэй татхын гих мэтчлээ алтан зөвлөгөөнүүдийг өгсөн ийм сайхан бүтээл болсон байна л да. Тэгэхээр та одоо өөрийнхөө талаар яг өөрийнхөө хуучин талаас та ямар хүн юм бэ? Та өөрийгөө юу гэж дүгнжин гэдэг талаас бид нартай хуваалцаач. А өөрийгөө би дүгнэхтэй болохоор хувь хүний хувьд бол би альва зүйлд маш чин сэтгэлээсээ ханддаг. Ягаад гэхээр миний орон зай цаг хугацаа гэдэг бол үн цэнтэй, миний эргэн тойрны хүмүүс маш үн цэнтэй. Би яг тухайн үед хий гэсэн зүйлээ яг л хийдэг. Надад за би одоо энэ зүйлийг маргааш хийчихье. Тэ нөгөөдөр хийчихье гэж юу ч хойшлуулдаггүй. Тэгээд толгойд орж ирсэн л бол тэр зүйлийг шууд хийж эхэлдэг. Гэхдээ тэр толгойд орж ирсэн зүйл маань миний өөрийн зорилготой шууд нийцээд миний мэдрэмжинд за энийг хийгээл ороод ирэх юм бол би шууд хийдэг. Тий. За хоёрдугаар зам төлөв маань би одоо нөгөө энэ ярьслах дээр аавыг дуртахгүй байж болохгүй. Ягаад тэр миний аав бол намайг хар багаас одоо номоор одоо тижээж өсгсөн. Миний оюун ухаанд ном ямар үнцэнтэй, номтой нөхөрлөхийн одоо ач холбогдлыг шууд одоо зааж сургаагүй ч гэсэн үг үйлдэлээрээ надыг сургасан. Тэгээд байнга ном авчирч өгдөг. Тэ? Тэгээд номны минь талаар ярилцдаг юм ундаг юм байсан. Тэгээд тэр явцад ягаад гэхээр би өөрөө яаж төлөвсөн байна вэ гэхээр өнөөдрийн өнцгөөс харахад нэг альва нэг зүйлийг яг номон дээр байгаа шиг ном гэдэг мэнь ингээ барихад эцэс төгсгөлгүй боловч яг энэ бүхлээр ингээ харахад нэг эхлэлтэй төгсгөлтэй байдаг. Тэгэхээр уншаад дууслаа ямар нэгэн байдлаар би бүтээл уншиж байгаа зүйлээ бүтээсэн юм шиг надад сэтгэл төрдөг байсан. Энэ бол миний анхны ном биш, дөрөв дэх ном. Тэгээд дөрөв дэх ном маань бас маш гоё ийм номтой блогийн номын гүнд гэдэг нэвтрүүлэгт оролцоод юм мондог бүсгүүтэй уулзаад ярилцж байгаа та бас өөр өгөөчтэй байна гэж бас дүгнжилэн л та. За баярлалаа гш. Нөгөө нь би ингэж бас боддог байхгүй юу? Хүний альва хийсэн ямыг харахаар яг л тэр хүний өөрийнх нь дотоод мөн чанар, дуртай зүйл илэрхийлэгддэг шүү дээ. Тэгээ би ингэ номыг төрөөсөө шингээ барьаа сууж байгаа та бодлоо л да айгуу тийм нөгөө хуудас, хавцас, барихад айгүй эвтэйхэн яг нөгөө нэг гадаад байдлаа ярих юм бол бас нэг хүнд нэг тийм гоё наалтцтай ч юм шиг нэг дэвтэршиг ч юм шиг дотн ч юм шиг сэтгэл төрөөд байна л та. Тэгэхээр би энэ өнг айс энэ бүх зүйл танаас гарсан болов уу гэж би бас хардж байна. Тэгэхээр та энэ талаар номынхаа нэг гадаад үзмж бас хувцас гинэ одоо хуудас те энэ байдлынхан талаар та яг юу бодож юу сэтгэж ямар байлахыг хүсэж хэрэглэгч одоо уншигч нартаа яаж сэтгэл төрүүлээсэ гэж бодож энэ одоо өнг төрхийг сонгосон бай багшаа. За тэгээд яг номын түүхийг өгүүлэхэд хамгийн чухал зүйл ялцчихгүй номын нэр, номын хавц сэтгэл та. Тэгээд ном бичдэг хүмүүс бол өөртөө айгүй сайн мэддэг. Номын нэр хамгийн сүүлд гардаг, номын хавтас хамгийн сүүлд гардаг. Яг ном биччихдэг хүн ерөөдөө бол номынхоо нэрийг тодорхойлцсон байдаг. Гэхдээ яг ингээд ном бичээд дуусгаад номын нэр бас өөрчлөгддөг тохиолдлууд айгүй их байдаг. Хоёрдугаарт нь болохоор номын хавтас айгүй чухал. За тэгээд гуравдугаарт нь номын өөрийнх нь одоо хэрэглэгчийн гар дээр хүрч байгаа тэр үзэмж, хуудас, эргүүлэх тэр хавцсны салалт нөгөө наалт эдэр бол айгүй чухал гэдэг. Тэгээд гэшин намаа тайлбарлахдаа ярьчих. Ном маань анх B5 хэлбэртэй байсан. Тэгээд манай шавын нэг нь багшаа ингээд ном нь таны урддах ном бол ингээд бас л нөгөө үндсэн стандарт хэлбэр. Тэгээд би өөрөө аявих ном унших төртөө учраас таны номыг банк цугундээ авч явмаар байна тий. Ягаад тэгэр ийм гоё агуулгатай хэрэгцээтэй ном. Тэгээд энийг би банк нэг дор уншчаад хорхичгүй ингээд байнга шинжтэй хараад явдаг. Тэгэхээр яг ингээд цөөн багтдаг хэлбэртэй байвал аягүй гоё юм байна гэд. Тэгээд оо окей наадах ч юм болж гэн гэд. Тэгсэн нөгөөт маань өмнөх хэлбэртэй аягүй санал нийлээдсэн. Тэгээд би өөрөө бас судалсан л та. Ер нь гадны бестселлер номнуудыг ингээд ажиглахаар ерөөсөө яг 115-185 хэмжээтэй жижиг хэмжээтэй. Тэгээд хүн авч хуудаа авсаахан юм байсан. Тэгээд номын одоо хэмжээний хувьд бол ийм согт хийсэн маа. Номын хавтас байгаа. Тэгээд номын хавцсан дээр яг би өөрөө нэг бас ер нь жоохон дараахан дуу төрлийн хүн л дээ. Тэгээд хит хитэн хүн одоо 4-5 орчим хүн
номон дээрээ нэрээ тавиа, юу зурга одоо зурга тавиа гэд. Яа би яаж зурга тавих юм надад айгүй юу байна гэд. Үгүй энэ ном бол чиний өөрийн чинь брэнд те. Би өөрөө чи бас маркетинг юм уучраас нөлөөллий маркетинг нөлөөлөл гэдэг зүйл айгүй чухал. Ялангуяа одоо энэ орчин үед бол хүн нөлөөллөөр одоо бусдад төгөө одоо эрдэм мэдлэгээ төгөх бусцыг одоо дэмжлэг үзүүлэх ийм боломжууд үүсэж байгаа гэдгийг бол айгүй их тийм ухамсарлаж ойлгосны үүднээс өөрийнхөө зургийг оруулсан байна. Тэгээд хамгийн дараагийн нэг чухал зүйл бол би энэ дээр одоо дурдж хэлэхгүй бол болохгүй. Өмнөх номон дээрээ би одоо номныхаа хавцсны нэг 4-5 дунджаар нэг 5-10 хуудас орчин дандаа ийм одоо сэтэлжүүлэх үгнүүдийг оруулж ирсэн. Тэгээд яг одоо миний яг өмнөх номон дээр нэг 50 орчим насны нэг ах надтай холбогдоод би номыг чинь 3 удаа уншлаа. Эхний удаа бол зүгээр уншсан. Хоёр дахь удаа нь туршиж үтсэн. Гурав дахь удаа нь би яг шимтэж уншлаа. Яагаад би 3 удаа уншсан нэг юу гэж дүгнж байна гэсэн чинь чиний энэ нэг залах хүрэл ойлгохгүй болол ингээд явж итэл өөдөөс ингээд нөгөө сэтэлжүүлэх үг гараад ирдэг. Тэгэхээр л би оо би юу вэ? Би хэн бэлээ хүүхаа гэл дараагийнх нь сэдвөрөө ингээд ялцчих уншаад ордог. Тэгээд ийм гоё ингээд дунд нь юм сэтэлжүүлэх үг бичиж байгаа аюу гоё. Надад номнууд олж уншааг уу таалагдсан гэд. Жишээ нь одоо би энэ дээр ингээд амьдрах хугацаанда хүн өөрийнхөө хувь тавилан бүтээдэг гэд уншсан чэрчлийн энэ үгийг ингээд яг гэд дунд нь ингээд оруулсан гэд маш олон үгнүүд байгаа. Тэгээд яг уншиж явж байгаад хүн магтгүй одоо анхаарал нь сарнирч гэдэг юм уу тэр үед тэр одоо сэтэлжүүлэх үгнүүд маань гараа явчихдаг. Тийм шүү дээ. Тийм яг тэгдэж шүү ном уншаад мотивац гэсэн үгнээр л ингэж гой сэрэгдэн шүү дээ. Тийм тэгээд яг мотивацтай үгтэй юм байгаа. Тэгээд төгсгөлд нь хэлэхэд ном маань бас юм супер хавцтай хийгдсэн учраас энэ номын хавчуурганы үүргийг гүйцэтгэдэг. Тийм тэгээд юу гэсэн юм амар байх шүү. Тэгээд бас нэг ингэ хөдөлж авсан нэг уншигч байна гэсэн. Ингээ барьсан ч аюу хөөрхөн жижиг гэ. Бүр ингээл тэврээл ингээл ууш ингээл оо ингээл баянг ингээл хажуудаа авчөөмөр санагдаж хэлж шүү. Гэтсэн. За ном бас яг тэгээ санагдаж байна л да яг нөө аюу тийм батн санагдаад байна. Миний нэг дандаа ингэртэй авч явдаг байсан дэвтэр шиг юм шиг санагдаад байна. За номын мэн нөгөө нэг одоо хийц дизайн гаднах байдлаасаа тийм байна. За бид нар одоо Номтоблогийн номын гүнд химэх болонгараа одоо энэ сайхан сошиал орчинд бизнес амжилттай удирдах химэх номын бүтээлийн зохиолч Цэндийн Одонтуй яг шиг урьсан байгаа. За одоо Одонтуй багш маань ер нь бол төрөөний таны ярианы сарахад чин сэтгэлээсээ хүн юм байна. Бас их бүтээлч юм байна гэж харлаа. Таныг ном руу хөтлсөн хүн бол яалтчгүй таны аав юм байна гэж те. Одоо хэдүүлээ би танаас нэг юм асуулт асуух гэдэг байна л да. Сошиал орчинд бизнесээ амжилттай яаж удирдах юм багшаа? Энэ тал дээр та нэг давчхан. Тэгтээ нэг хүмүүст бас нэг хэрэгтэй талаас нь яриад өгөөч. За ер нь бол хүмүүс аяух асуудаг. Би бас нэг зөвлөх үйлчлэгээ өөрөө бас үзүүлдэг. Тэгээд сошиал орчинд бизнесээ амжилттай удирдах гэдэг бол үндсэндээ бол номын маань нэр одоо агуулгуудыг юм багтаасан ерөхи одоо одон туяа гэдэг шиг нэр байна. За тэгээд тэгэхээр альваныг зүйлийг төгс бүтээх боломжгүй. Гэхдээ альваныг зүйлийг бүтээхийн тулд бидэрт заавал арга хэрэгслүүд, багаж хэрэгслүүд, тэгээд төлөвлөлт, судалгаа байх хэрэгтэй. Тэгэхээр миний номны гол онцлог юу вэ гэхээрээ тэр судалгаа, төлөвлөгөө, арга хэрэгслийг яаж хэлбэр хийх вэ? За тэгээд тухайн одоо арга хэрэгсэл төлөвлөлтөө би тодорхойлчлоо. Тэгвэл би одоо тэрэндээ очихын тулд одоо яг ямар одоо үйлдэлүүдийг хийх вэ гэдэг маань энэ дээр бол байж байгаа. Ер нь бол Монголын одоо сошиал орон зай дээр орчин дээр одоо платформуд дээр ийм зүйл хийх хэрэгтэй юм байна. Тэгвэл би энэ дээрээ үүрдэр ингэ ашиглаж. За тэгээд дараа нь хамгийн том чухал зүйл үлддэг. Энэ зүйл бол юу вэ гэхээр энэ номыг аваад уншиж байгаа хүний өөрийн одоо сэтгэл зүрхээ, мэдрэмжээ үнэхээр би энэ сошиал дээр амжилт гаргая гэдгийг одоо өөрийгөө одоо зэвсэглэж хүч болгох зорилгоо шулуудуулах ийм асуудал үлдчихэж байгаа. Хичнээн гоё мундаг ном байдаг тийм мундаг бестселлерүүд үүдэг. Тэрийг хүн уншиж болно. Гэхдээ тэрийг хүн өөрийнхөө амьдрал дээр өөрийнхөө онцлогт зориулаад хэрэгжүүлж чадна гэдэг бол маш том асуудал үүсдэг. Тэгэхээр миний хувьд бол энэ номыг тийм би худлаа хэлэхгүй.
би энэ номыг аваад тэр хүн бизнес дээрээ, сошиал дээрээ маш өндөр борлуулалт аваад маш олон хэрэглэгчтэй болно гэж би амлахгүй. Энэ ном таныг одоо сошиал дээр бизнес амжилттай удирдахад одоо тэр зорилгот чинь нэг том багж хэрэгсэл болж карманд чинь гар дээр ч очиж байгаа гэдгийг л онцлж байна. За манай одоо багш маань болохоор AI дижитал буюу social marketing Facebook social орчинд хэрхэн одоо юу тохиргоогоо яаж хийх юм те пэйж нь яаж нэхэн гих мэдчлэн яг энэ салбарт ажиллаж байхад тулгардаг бэрхшээлүүдийн талаар танхимын болон онлайн сургалт явуулдаг байгаа. За энэ онлайн буюу танхимын сургалтанда үндэслээд дээрэс нь юм гоё бүтээл буюу чиглүүлэх луужин ном гаргасан байна. За тэгэхээр бас энэ хүү нэвтрүүлгийг үзэж хүмүүс мэдхгүй байгаа хүмүүс манай Одон Төв агшин байна. AI дижитал хэмээх сургалтын одоо онлайн сургалтыг авах боломжтой. За мөн одоо нэг өвчин интер гайг болох үед нь ганцаарчлсан юм уу эсвэл танхимын сургалтанд хамрагдах боломжтой. За бүр тэгэх боломжгүй бол энэ бүтээлийг аваад урших юм гурван боломжийг танд олгож байгаа юм байна. Та сошиал орчинд бизнесээ амжилттай удирдахын тулд за сошиал пэйж платформа маш гоё зөв зохистой одоо чиглүүлэхин тулд бусад олон хүмүүсийн хандлагыг яаж авах юм? Яаж явуулах талаар мэдээлүүдээ юм гурван аргаар авч болох талаар л бид нэр одоо мэдээлэл өгч юм л да. За хамгийн бэст арга байж болох юм ном бол те ном гэдэг зүйл бол хүнийг нөгөө нэг зүрх сэтгэл рүү нордог зүйл байгаа. Дээрэс нь ном уншиж байгаа хүн давхар давхар олон зүйлийг хөгжүүлэх боломжтой байдаг. За нэгдэж таны төвлөрөл буюу анхаарлыг сайжруулна. Хоёрдогч таны нөгөө нэг бичих буюу унших чадварыг хөгжүүлнэ. Гуравдагч хүн ном уншаад ойлгоод тэрийг хэрэгжүүлж гин гэдэг бол төлөвлөлт буюу тэр чадвараа бас аягүй сайн ашиглаж гинэ гэсэн үг л те. Тэгэхээр мэдээж би бол ямарч байдлаар номыг бол ямарч төрлийн ном байсан би чин сэтгэлээсээ чин зүрхнээсээ дэмжихийг хүсдэг. Тэр ч одоо утгаараа манай ном Top Vlog гэдэг номын гүнд хэмээх болон гаргаж байгаа. Тэгэхээр энэ бүх одоо үзэгчдээгээ уриалж ийн л та. Энэ сошиал орчингүүгээр бид нар бизнесээ явуулах боломжгүй болсон энэ цаг мөчид та бүхэн энэ бизнесээ амжилттай удирдахын тулд Одон Төв багшаа минь гаргасан энэ хүү бүтээлийг аваад уншаад үзээрэй. За би бас энэ хүү номыг уншаад өөрөө дараа нь сэтгэлдээ хуваалцдаг байгаа. Ном Топ блогороо дамжуулан өөрийнхөө бас сошиал пэйж өөрийнхөө юу одоо Facebook дээр бас өөрийнхөө дагагч нартаа зориулаад сэтгэлдээ хуваалцдаг байгаа. Тэгэхээр та бүхэн маань ч гэсэн энэ хүү номыг уншаад бизнестэй гаргасан ай хэц дэвшил юу байдэн те тэр зүйлүүд бас хуваалцаараа бусдаар шеэрлэрээ гэж бас хэлмээр байна л да. За би ерөнхийдөө зөвхөн номыг сурталчлах гэдэг да биш, гол нь зохиолчийнхоо чин сэтгэл гүн ерөнхийдөө мэдж байгаа сургалт буюу юуны төлөө зорж байгааг би хувьдаа мэдж байгаа. А гэхдээ одоо бүх хүмүүс бол мэдэхгүй шүү дээ. Тийм учраас би бас таны гүн рүү орсон дахиад нэг асуултыг асууя гэж бодож байна л да. Наашаа та яагаад ерөн би та надад бол өмнө хэлчихсэн байхгүй би тийм учраас бас ерхий нэг арам бол бай. Та тэрийгэ гой надад дэлгэрүүлээд яриад өгөөч. Жишээлхэд та надад ингэж хэлчихсэн. А энэ номыг одоо ингээд хүн надаас тэгж суусан дотор нь байгаа бүх гой юмнуудыг та багшаа сургалт мургалтын дээр ордог бүх юм а яагаад ингэ бүр дэлгэрэнгүй гаргаад өгсөн юм бэ те. Тэгэхээр одоо та цаашдаа одоо яах юм бэ ч гэдэм үү. Тэгэхэд та нэг маш гоё хариулт хэлдэг шүү дээ те. За тэрийгэ та бидэнтэй хуваалцаач. Та ер нь яг юу бодож энэ номыг ямар хүмүүс авч уншаад ямар үр дүн гаргаасаа гэж хүсэж зүрх сэтгэлдээ байгаа 10 хэдэн жил судалсан тэр зүйлээ харамгүй бид нарт хайрлаж бүтээл болгосон юм бэ. За маш гоё асуулт энэ. Ер нь бол би өөрөө бодтгэл та за одоо ингээд миний өөрийн өдр тутмын хийж байгаа энэ бүхэл мэдээллүүд өөрийн одоо мэдээж би хувь хүний зүгээс одоо тий санхүүгийн хувьд ч тэр ашиг тий ашиг сонирхлын хувьд ч тэр янз бүрийн одоо зөрчилтөө явж идэг. А жишээ нь миний хувьд бол би одоо хин нэгэнд өөрийнхөө мэддэг зүйлийг түгээхэд хэзэж харамлалтгүй. А ер нь одоо зарим нэг хүмүүсээс одоо ажиглагддаг хүн болгон одоо муу хүн бол байхгүй. Гэхдээ өөрийнхөө мэдсэн зүйлийг зөвхөн өөртөө хадгалдаг. А тэгээ бусдад одоо түгэн гэхдээ ямар нэгэн байдлаар одоо бүгдийгээ ол хэлхээс одоо цааргалтгалтай голтой хүмүүс. Тэгэхээр одоо энэ миний өрсөлдөгч болчихно. Миний бүх мэдээллийг аваад, миний одоо мэдлэгийг аваад
өрсөлдөгч болоод одоо ингээд миний ажиллаж байгаа салбар дээр би одоо хинч биш болон ч гэдэг юм уу. Иймэрхүү одоо хандлагууд ойлголтууд магадгүй хүн хүнд төрж магадгүй. Social Facebook платформ гэдэг та өөрөө яг юу гэж хардаг вэ? Та боломж гэж хардаг уу? Та юу гэж хардаг вэ? Та тэр талаар бид нарт илүү судалсан хүний хувьд гоё чиглэмж өгөөч. За тэгээд ер нь бол би хичээл дээрээ ч ордог л да. Манай Монголын тохиолдолд монголчууд маань одоо мэдээч нэг гадаад улс орны одоо платформыг ашиглаж байгаа. Одоо би ер нь бол өөр инженер хүн учраас платформ гэж ярьдаг. За тэгээд платформ гэдэг нь өөрөө програм хангамж, техник хангамжийн одоо цогц нэгдэл бүгдэл дээр нь одоо хүмүүсийн хоорондын харилцаа ороод ирчихэж байгаа. За тэгээд яг одоо ингээд сошиал орчин, сошиал медиа гэдэг ойлголтууд ер нь жоохон баг зэргийн ялгаатай. Гэхдээ нэг нэгээ дамждаг, дэмжиж ажилладаг байгаа. За тэгэхээр сошиал медиа гэдэг хэрэг ер нь бол Facebook, Twitter, LinkedIn, YouTube, Instagram тий эдгээр бүх зүйлүүдийг бол сошиал медиа. Одоо Google Plus, Google Plus-ийн түлхүүд байна. За тэгээд байгууллагын тохиолдолд бол HRM, CRM гэдэг одоо байгууллагын хүний нөөц одоо хүний нөөцийн болон санхүүгийн платформуд үүдэг тий. Эдгээр бүгд зүйл маань сошиал медиа. Технологи платформ уу сошиал медиа гэж хэлээд байна. За бидний одоо сошиал орчин, цахим орчин, дижитал орчин гэдээ маш олон янзаар ярьдаг. За аль биесний тайлбар тол дээр бол одоо англи хэл дээр social network, social media гэж хоёр үг хэлээ яваад байгаа. А social media нь бол сайн миний тайлбарснаар технологи платформудаа хэлээд social сүлжээ гэдэг нь өөрөө одоо тэр тухайн платформуд дээр хүмүүс хоорондоо харилцаа холбоо тогтоогоод одоо хэвлэн нийтлэх, өөр өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлэх, бусад мэдлэг мэдээлэл түгээх энэ боломж үүсэж байгаа тэр орон зайг болохоор social сүлжээ гэж хэлдэг. Тэгэхээр social media байхгүй бол social сүлжээ байхгүй. Өөрөөр хэлбэл эдгээр платформууд байхгүй бол хүмүүс хоорондоо харилцаа холбоо тогтоох боломжгүй. Тэгэхээр энэ хоёрын ялгааг эхлээд сайн ойлгочих хэрэгтэй. Тэгээд энэ дондаа social media гэдэг нь ер нь бол яг маркетрууд өөрсдөө мэдж байгаа. Одоо бараа бүтээгт хөвөлчлөгийг борлуулах, сурчлах одоо хоёр янзын сувг байгаа тийм. Нэг нь болохоор онлайн сувг, нөгөөх нь бол офлайн сувг. За офлайн сувг нь болохоор бидний мэдж байгаа уламжлалт сувгууд орчиж байгаа. Телевизор, радио, фильм, сонин сэтгүүл, танилцуулах тарайхан материал, одоо дэлгүүр, тий, худалдааны төвүүд. Өөрөөр хэлбэл тухайн хүн өөрөө заавал бичилж очиж бараа бүтээгдэхүүлчлэгээ танилцах, аль эсвэл одоо энэ нь нөгөө талаас нь хэрэг орон зай цаг хугацааны хувьд бол хязгаарлагдмал хамааралтай болчиход байгаа офлайн сувг. Одоо дэлхийн нийтийн 21-р зуун гарч ирсэд техник технологи хөгжсөнтэй уялдуулаад хүмүүс өөрсдийнхөө цаг хугацаа орон зайнаас хамаарахгүй юм одоо зан төлөв бол үүсэж байна. Одоо бий болсон тухайн хүний үед. Тэгэхээр тэр орон зай цаг хугацаанаас хамаарахгүй өөрийнхөө цаг хүн хүчээ хэмнэх энэ хүсэл сонирхолтой нийцсэн сувг маань одоо онлайн сувг болчиход байна л да. Тэгэхээр энэ онлайн сувг маань дотроо бол маш олон хуваагдчихж байна. Одоо Facebook, Instagram, Twitter, LinkedIn, YouTube. За тэгээд одоо байгууллагын өөрсдийнх нь вебсайтууд, онлайн худалдааны вебсайтууд. За тэгээд аппликейшнуд ороод ирчихэж байна. За тий тухайн хүн одоо тоглоом тоглох, аль эсвэл өөрийнхөө одоо банкны үйлчлэгийг авах гэдэг юм уу тий. Төрөл бүрийн одоо аппликейшн вебуд ороод ирчихэж байна. За тэгээд эдгээр дээрэс нь нэмээд одоо гар утас буюу мобайл маань онлайн сувгт орчиж байна. За тэгээд имейл маркетинг. За имейлийг бол одоо жишээлбэл дэлхийн нийтийн хүн амын 50% нь хэрэглэж байна. Ялангуяа одоо бүхэл одоо ажил хэрэгээ одоо харилцаа холбоо уулзалтууд дандаа имейлээр авч. Тэгэхээр онлайн сувгууд бол өөрөө өргөн хүрээтэй дотроо. Тэгээ өнөөдөр манай Монголын нөхцөлд одоо тэр олон сувгуудаас Facebook-ыг бол бараг 85% нийтвэртэй ашиглаж. За тэгээ Facebook өөрөө дотроо олон хэрэглээтэй. Одоо миний номыг үзгээр харин. Тэндэр одоо юу гэдгийг профайл гэж явна. За пэйж байна, групп байна. За тэгээд хүмүүс заримдаа аккаунт гэж андуурдаг, тийм. Эд аккаунт гэж андуурдаг. За тэгээд профайл гэдэг юм бол энэ номноосоо товчхон дөрдөж. Хэрэг бид нар эхлээд бүх зүйлээ тодорхой болгож ич одоо дараа дараагийнхаа одоо ойлголтуудыг баталгаажуулж өөрийнхөө одоо бодит кейс дээрээ одоо
туршиж үзэх боломж бүрддэг. Тэгэхээр бид нар ингээд профайл гэж яриад байдаг, аккаунт гэж яриад байдаг. А тэгэхээр профайл гэдэг маань ерөөсөө бидний өөрсдийн Facebook дээр байгаа үүсгэсэн нэгэн хуудас. Миний өөрийн одоо зураг, cover зураг, миний найзууд, миний нэрлэн нийлсэн постууд, тэ миний share хийсэн story, тэ одоо хүмүүсийн найзуудын минь мэдээлэл. Эдгээр миний бүх үйлдэлүүд, бүх миний мэдээллийн санг бол профайл гэж нэрлэдэг. Энэ нөгөө бусад платформууд дээр ч гэсэн яг адилхан ялгаа. Байгууллагын профайл, хувь хүний профайл гэж явчихвэл. За тэгээд профайл руугаа нэвтрч орж байгаа тэр нэвтрэх нэр нууц үгийгэ бид нар аккаунт гэж нэрлэдэг. Хүмүүс нэг аккаунт гэж нэрээд нэг профайл гэж нэрлэдэг. За тэгээд профайл дээрээ бид нар пэйж үүсгэж болно, групп үүсгэж болно. Профайл байхгүй бол пэйж үүсэхгүй, групп үүсэхгүй. Профайл бол одоо пэйж группийн одоо эцэг нь эйж нь гэж ойлгож. А пэйж групп хоёр бол ахトゥ хоёр. За тэгээд пэйж нь болохоор яадаг вэ гэхээр одоо хувь хүний профайл бол фрэнд гэдэг найзууд гэдэг одоо нэр томьёо таадаг. Пэйж дээр хүрээд ирэхээр одоо пэнүүд гэж явж байгаа. Одоо лайкер илэрхийлж байгаа тийм. А групп дээр ороод ирэхээр members гэдэг гишүүд гэж ороод ирдэг. Тэгэхээр нэрнээсээ андашгүй пэйж гэдэг маань ерөөсөө одоо энэ сонирхож байгаа хүн нь л энэ пэйж руу орчих. Өөрөөр хэлбэл одоо тухайн бизнесийн салбарын одоо нэг компани бүтээгт хөвөлчлөгийг сонирхож байгаа хүн дэр пэйж дээр лайв дээр ороод ирчих. За групп болохоор сонирхол бүлэг нэг хүмүүсийн одоо гишүүдийн цуглардаг сошиал цахим орн зай гэж ойлгож байна. Тэгэхээр одоо групп дээр яадаг вэ гэхээр хоёр талын харилцаа чөлөөтэй одоо чөлөөтэй мэдрэгдээд байна. А пэйж дээр болохоор нэг талын харилцаа. Зөвхөн админы өөрийнх нь төлөвлөж одоо оруулахыг хүссэн контентууд явна. А тэрний дагуу хэрэглэгчд яадаг вэ гэхээр одоо доор нь коммент бичих гэдэг юм уу, лайк, шир, меншн, таг гэдэг ийм онцлогтой байна. Гэх мэтлэнгийн ийм тайлбарууд, ойлголтуудыг бид нэр ойлгосныхаа дараа үйлдэлүүдээ хийж эхэлнэ. Одоо нэг хэлээр ярих хэрэгтэй. Тэгээд бичлэл дээр ч ордог. Эхлээд би дандаа энэ үгийн филолог гэдэг бол айгүй чухал. Тодорхойгүй зүйл бол тодорхойгүй үг хэллэг бол тодорхойгүй үр дүнд хүрдэг. За тодорхой өөрөө тэр үгийг ойлгоогүй ээжж хүмүүс ярингууд хүмүүс тэрийг өөр өөрийнхөө үгийн ойлголтоор авдаг. Тэгэхээр бүх зүйлийг бид нэг хэлээр ярьж ээж бүгдээрээ нэг ойлголтыг авна. Тэгээд нэг зүгт очино. А зорилго минь нэг учраас юу тодорхой учраас үрд юм байна тодорхой болж ирж байгаа. Тэгэхээр сошиал орчин гэдэг хэрэг юу вэ гэдэг хэрэг уучлаарай яриг төсөлчлээ. Сошиал орчин гэдэг маань өөрөө маш өргөн хүрээтэй ойлголттой. Тэгээд зөвхөн бид нар Facebook page гэдэг маань жоохон одоо ийм том талбарын зөвхөн нэг дээр нь ажиллаа яваа да. За энэ дээр бас нэмээд багш нэг одоо нэг зүйл дурдсад над дээр нэг сургалтын дээр нэг оюутан маань асуужсэн л да. Суралцагч маань багша одоо вебсайт гэж яриад байгаа тийм. Facebook ч өөрөө вебсайт шүү дээ. Application гэж яриад их application ч өөрөө вебсайт биш юм уу гэдэг. Тэгвэл платформуд гэж миний яриад байгаа вебсайтууд мэн өөрөнгөсөн одоо зорилго зориулалт тийм өөрөнгөсөн одоо чиглэлтэй. Гэхдээ өнөөдөр дэлхийн нийтийн хэмжээнд Facebook, Twitter гэд яриад тэндэр байгаа хүмүүс нь өөр та хүмүүсийн зорилго нь нүүр. За тэгээд мэдээч хүмүүсийн зорилго нь хүмүүсийн өөрчлөх нь нас хүйс одоо зан төлөв хандлагууд нь нүүр учраас тэрэн дээр гарч байгаа үр дүнгууд нь нүүр. Тэгэхээр ерөнхий томьёогоороо бол Facebook одоо Instagram эдэр бол вебсайт ерөнхий томьёогоороо бас ерөнхий томьёогоороо application. Онлайн худалдааны сайт ч гэсэн бас вебсайт. За тэгээд application website хоёр бол баг зэргийн жоохон ялгаатай. Website бол интернет байхгүй л ажиллахгүй. За application бол интернет байхгүй байхад ажиллахгүй байж болох application байгаа. Одоо жишээ нь бидний хувьд e-баримт биш үү, тийм ээ? E-баримт бол application. Офлайн буюу интернет хөв тохиолдолд ч гэсэн ажиллана. Зөв. Тэгэхээр тоглоомуд байдаг тийм ээ. Одоо тоглоомны хэлбэр бол тэр интернетгүйсэн ч гэсэн татаж авчаад тэр чинь аппликейшн шүү дээ. Интернетгүйсэн ч гэсэн татаж авчаад тоглож болдог. Тэрийгээрээ л ялгаатай. Ийм ба. Тэгэхээр бид нар нөгөө үгийн одоо филологийн үүднээс авч үзэхээр эдгээр ялгаанууд ойлгочих гэж байна.
Таны цаа яраанаас айгуу тийм гоё академик юм ажиглагдаж байгаа л та. Жишээ нь бүгдөө нэг хэлтэй байх ёстой гэд. Бид нар өнөөдөр маш их одоо Facebook-ийн орчинд идэвхтэй байгаад байгаа юм бол Facebook, website, account, page, group гэдгээ бас юу яа гэдгийг нэгэн чиглэлчтэйгээр ойлгочих ёстой. Ойлгосны дараагийн ажлууд эхлэн гэж байгаа зүйлүүд надад бас айгуу олон зүйлийг бодогдууллаа. За мөн үзэж байгаа хүмүүс маань ч гэсэн бодогдуулж авах хэдийн энгийн те хүн болгоны мэдээд байгаа юм шиг мөртлөө бид бүхэн яг Наринда мэдчихэв үү гэхлээр ялгадаг, салгадаг, хойлдог тий, дээрэс нь өөрөч хөтлөө явж байгаа зүйлээ бүрэн ойлгоогүй хүмүүсээс байдаг. Тийм учраас энэ зүйлүүдийг мань чиглүүлж өгөхөр багш маань надад сургалтуудыг явуулдаг ахын замун гоё юм бүтээлээ гаргасан байх нэ. Одно багш маань гаргасан ном бол нөгөө нэг яг мэрэгшлийн бид бүхний өнөөгийн цаг үед бид бүхний өдөр тутмын талх шиг хэрэгцээтэй мэдээллүүдийг агуулсан. Тийм л бүтээл юм байна л гэж би хувьтай бодоод таныг ч гэсэн сая ярьж байгаа зүйлээс би айгүй алдзарах баштай зарим зүйлийг өөртөө тусгаад авлаа л да. За би одоо танд бас нэг зүйлийг асууя. Энэ Facebook, энэ платформуудыг зөв ашигласнаар бидний бизнесийн талбарт ямар ямар давуу талууд үүсэх хамгийн одоо магадaltaй зүйлүүд ээ. Яг бид нар мэдээд л байна л да. Айгүй боломжтой мэдээд. Гэтэ та бас нэг академич бас нэг гоё мэрэгжлийн үднэс яг тэр давуу талуудыг өөрөө хоороо гоё дурдаж. Сошиал медиа платформууд юм бас нэг давуу тал нь түрүүн бид урдчихсэн. Ерөөсө орон зай цаг хугацаанаас хамаарахгүй. Одоо би магадгүй өмнө нь би нэг дэлгүүрт номоо тавьчихдаг. За тэгээд магадгүй сонсоргүйгээр хийнийг явж байгаа ч юм уу, сонин дээр ч юм уу брошюр би тараацсан байж болно. Тэгэхэд тэр мэдээж нөгөө орон зай цаг хугацааны хамааралтай учраас нөгөө хүн сонсоргүй таарсан хүн л одоо сонирхоод хутлаж авах магадaltaй. Сошиалыг ингээ харахад би номоо гаргалаа. Сошиал дээр би онлайн сувгууд дээр би байршуулад эхлэнгууд. Тухайн хүн одоо Америкт ч байна уу? Одоо баян үлгийд ч байна уу? Бүгд одоо авах бол авах ёо. Шууд мэдээллийг шууд цаг хугацаа орон зайс хамаарахгүйгээр хүрчин. Тэгэхээр энэ нь яадаг вэ гэхээр бизнес дээр ороод ирэхээр яадаг вэ гэхээр одоо яг бизнесийн эзэмшигчийн одоо бизнесийн үүсгэн байгуулагчийн хувьд юу хардаг вэ гэхээр ашиг орлого. Одоо өөрийнхөө бүтээгдэхүүн үйлчлэгийг зах зээл дээр одоо онлайн орон зай дээр байрлуулж зүв байршуулждаг юм бол одоо борлуулалт нь өснө. За борлуулалтын цаана хэрэглэгч байдаг. Тэгэхээр одоо тэр хүний үнэнч хэрэглэгчдийн тоо өснө. Тэгээ үнэнч хэрэглэгчдийн тоо өсвөд борлуулалт нь өсгөр зах зээл дээр эзлэх хувь хэмжээ нэмэгдэж авчиж. Хэрвээ зөв стратегтай явах юм бол. Тэгээд мэдээж зах зээл дээр одоо өсөх хувь хэмжээ нэмэгдэж авчихаар яадаг вэ гэхээр одоо тухайн одоо байгууллагын компани одоо чадамж нь өснө. Одоо хүн хүч нэмэгдэн мэдээж бүтээгдэхүүний хөгжүүлэлт үйлдвэрлэл нь өснө. Тэгэхээр яах вэ гэхээр нөгөө ажил орлоготой хүмүүсийн тоосч Юу нэл тэгээд нэг альва нэг зүйлийг ингээ хөөгөө явахаар ингээ логикийн хувьд ч гэсэн бодит амьдралын хувьд ч гэсэн ингээ маш их тэлэлттэй зүйлүүд байдаг. Зөв хийж байгаа зүйлүүд. Тэгэхээр одоо зөв өөрийгөө илэрхийлээд онлайн дээр цахим дээр өөрийгөө илэрхийлээд ингээ сурчих юм бол одоо бидний хувьд маш олон хүнд одоо нөлөөлж чадах. За, ер нь бол цаашдаа дэлхийн нийтийн чиг хандлага бол онлайн буюу цахим орчин дижитал технологи бол хурдцтай өснө. Тэгээ ялангуяа одоо энэ одоо коронавигийн үед бид нар юуг олж мэдэрсэн бэ гэх юм. Хүмүүс илүү цахим орн зай, цахим орчинд ажиллах хэрэгтэй юм байна. Энийг маш сайн ашиглаж сурах хэрэгтэй юм байна. Нэгэнт одоо ингээд жишээлбэл бид нар энэ бүгдийг даваа туулаа өнгөрч байгаа явж байгаа. Бид нар нэг одоо карантинд карантинлагдаад тий тодорхой нэг орон зайд хөдлөлөд хэлэхэд бид нар яах вэ гэдэг хэрэг өөрсдийнхөө бараа бүтээгдэхүүнээ зорсон газараа хөргөж өгч чадахгүй. Тэгэхээр яалтчгүй тэрийг юу товчлж байгаа вэ гэхээр одоо орон цахим орчин товчлж. Тэгэхээр бид нар энийг одоо онцлоод дуртахад маш хялбархан. Бид нар сошиал орчинд ажиллаж сурахад бол маш хялбархан. Зүг чигээ арга хэрэгслэл зүв сонгох хэрэгтэй. Зөв чиглэллийг авах хэрэгтэй. Бид нар ингээд зөв ажиллаж сурчих юм бол бидний одоо тэлэлт маш хурдан ийм. Тэгэхээр миний хувьд бол нам маань одоо юг зөвлж байгаа вэ гэдэг хэрэг маш хэлбэр замаар одоо миний 4 5 жилд надтай холбогдсон 1200 орчим хүний туршлагыг л би энэ дээр чадын ядан ингээд
сэтгэл зүрхийг зориулсан бүтээсэн. Тэгэхээр энийг аваад уншсанараа та өөрийнхөө одоо би чадахгүй гэдэг сэтгэлгээний блокосо гарах боломжтой болчих. А сошиал орчин дээр ажилд сурах бол маш амархан. Маш хэлбэр. Тэгээ бид нар сошиал орчин дээр зөв ажиллаж сурчих юм бол бидний нөлөөлөл одоо маш зөв гарч ирнэ. Тэгээд би сая нэг гадны сайт ингээд уншижлээ л та. Одоо би энэ интэгкийн айгу мундаг сорвжин гээд дижитал маркетер гэдэг байхгүй. Тэгсэн тэр ингээд бичсэн байна л та 7C гээд. А одоо дэлхийн нийтийн чиг хандлага бол дижитал 900. Дижитал 900. Та дижитал 900-ын дээр одоо мэдээж хүн амьдарч байгаа учраас хоол унд идэж уух хэрэгцээнүүд байгаа. Та дижитал 900 дээр одоо маш их баялагийг бүтээх. Бүтээхийн тулд яах ёстой вэ гэсэн байна л та. Тэгэхээр та маш их баялагийг бүтээгээд бүтээхийн тулд чи өөрийгөө хинбэ гэдгийг таниулах хэрэгтэй. Өөрийнхөө нөлөөллийг таниулах хэрэгтэй. За тэр нөлөөллийг таниулахын тулд та одоо маш гоё юм эмх цэгцтэй зоригтой судалгаатай тэгээд тэр орон зайд нэвтэрч орох хэрэгтэй. А тэгэд чи өөрөө нөлөөлчихдэг байх хэрэгтэй. Чи өөрөө хинбэ? Чиний хийсэн бүтээсэн зүйл чи юу вэ? А тэгэхээр үр дүн нь юу вэ гэдэг хэрэг тэр нөлөөллийг чинь хүн хөдөлтөж авдаг. Нөлөөллийг. А нөлөөлч чинь тэр баялагийг бүтээдэг. Тим гоё юм бичвэр бичсэн баа. Тэгээд одоо ингээд жишээ нь 2000 оноос өмнө за миний болоод томилж байгаагаар одоо маш олон аж ахуй нэгжүүд байдаг гэсэн. Тэрч компани, инч компани гэдэг. 40,000 аж ахуй нэгж байна. А хүн өмнө нь компаний нэрээр бүтээгдэхүүлч хөдөлтөж авдаг гэсэн бол одоо бол тэр компанийг үүсгэн байгуулагч нь хэмбэ. Энэ хүн нэр яг энэ компанийг одоо авч явах потенциалтай, ур чадвартай, мэдлэгтэй өөрөө тийм үлгэр жишээ байж чадчихна гэдгийг хардаг болсон. Ер нь бол хүмүүс андуурдаг. Бид нэр бараа бүтээгдэхүүлчлэгийг хөдөлтөж авдаггүй. А бид нар юг хөдөлтөж авдаг вэ гэхээр нөлөөллийг хөдөлтөж авдаг. Түүхийг хөдөлтөж авдаг. Үн цэнийг хөдөлтөж авдаг. Бүгд цаашаа ярих юм бол хүн өөрийнхөө одоо хэрэгцээ шаардлагат шаардлага асуудлыг хайгаа явждаг. Тэр хэрэгцээ шаардлага асуудал нь тэрийг эсрэг хангаж байгаа хүн нь тэр хэрэгцээ шаардлага асуудлыг шингээсэн үн цэнийг бүтээсэн байх ёстой. Тэгэхээр би өөрөө яах ёстой вэ гэдэг хэрэг нэг компаний нэрийн ард ай дижитал актим гэдгээ ард сууж хэрэггүй болох нь шүү. Хүн хэзээ ч ай дижитал актим вау фактор үүсэхгүй. Тэр ай дижитал актимыг үүсгэсэн хүн өөрөө нөлөөлөл нь ямар вэ? Тэр хүн яг үнэхээр одоо social media marketing-ийн зах зээл дээр нөлөөлж чадчихэв үү? Тэр хүн өөрөө бүтээж чадчихэв үү? Хэрвээ тэр нөлөөлж бүтээж чадчихвал өөрийнх нь тэр компани нэрийг үнэхээр нөлөөлж бүтээж чад. Үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүн нь чанартай байж чад. Тэгэхээр яг бодит байдал дээрээ бид нар цахим дээр онлайн дээр юу хийх ёстой вэ гэдэг хэрэгэ? Үн цэнийг бүтээх ёстой. Түүхийг бүтээх ёстой. Хүн үн цэн түүхийг бодлооч. Нөлөөллийг бий болгох хэрэгтэй. Тийм. Зөвхөн бүтээгдэхүүнээ зарахгүй. Одоо жишээ нь бизнесүүд ингэдэг л дээ. Одоо нэг юм аяга байна л та. Энэ аяга айгүй гоё аяга байна. Энийг ингэ зарах гад. Энэ аяганыхаа хит хитэн талаас нь зургийг аваад тэгээд үнийг бичээд тавьчихдаг. Өнөөдөр хүмүүс тэнийг шулцсан сошиал дээр. Энэ аягыг би барихад зөв ямар гоё таатай мэдрэмж төрч юм. Энэ аяганы хэв хэлбэр миний зүрх сэтгэл одоо яаж нийцчих вэ? Тэрийг л бид нэр гаргаж ирэх хэрэгтэй юм аа. Зөвхөн бүтээгдэхүүнийхээ зургийг аваад явж. Тэгэхээр бид нэр онлайн дээр бидний бараа бүтээгдэхүүн үйлчлэгээ юу вэ гэдэг хэрэг хэрэглэгчийн сэтгэл зүйд нийцсэн тэр үн цэнтэй түүхийг бүтээсэн контент болж хүрэх нь. Энэ өөрөө яриад байвал маш гоё өргөс тийм. Бид нар нөгөө нэг яг мэдрэмжээ одоо нөгөө хуваалцж байгаа зүйл мэнь айгүйх вайрал болдог шүү дээ тий. Жишээ нь идж байгаа хоолныхоо авдыг чихэн цосогдогч гих мэдчлээ. Ийм зүйлүүд айгүй вайрал болдог. Тэгэхээр таны сань ярьж байгаа зүйлүүдээс яг л бодогдчихээн л тоо. Нэрэл бид бүхэн хэрэглээний мэдрэмж бүтээгдэхүүний яг тэр тухайн хүний хин нөгөө нэг дотоод сэтгэлд нь хэр нийцж байгаа тэр зүйлүүдийг маш гоё контент болгоод тэрийгээ өөрсдийнхөө платформуд дээр зөв байршуулж арга хэрэгслээ зөв ашиглаж сурах юм бол бид бүхний бизнес амжилттай байх нь гэдэг зүйлийг л би сайн ойлголаа тий. За тэгээд бид нар уламжлал алга асуудаг асуулт байна л тааш. За таны гүнд
одоо байгаа саяны ингээд та ямар ямар шилтгаануудаар энэ номыг хийсэн талаараа ярьлаа. Одоо энэ таны гаргасан энэ бүтээлтэй одоо танаас төрсэн зүйл шүү дээ. Таны оюун ухаан, мэдлэг, зүрх сэтгэл бүх зүйл би энэ дотор шингэсэн байгаа гэж харж байгаа. Энэ дотор гүнд нь яг юу байгаа юм бэ? Та яг ингээд тавчхан миний номны гүнд ийм л зүйл байгаа гэд хэлвэл юу гэж хэлэх вэ? Одоо яг ингээд би тэрүүн бодож байсан хгүй. Намто блогийн номын гүнд гэд энэ өөр айгу гоё үг сонгосон байна л да. Ийм болон байна. Тэгээд миний хувьд бол ингээд нөгөө тэрүүн би ярьжсэн бүх зүйл амттай. Тэгэхээр миний номын гүнд юу аа гэхээр одоо миний өөрийн болон одоо хамтран ажилласан хүмүүсийн зүрх сэтгэлийг өс үс нэг юм жижигхэн хөрх зүрх ам байгаа юм байна. Ам байгаа. Ямар гоё хариултээ. Миний бодлоор бол маш гоё гахалтай хариулт юм шиг санагдлаа. Хайр ян зэнзээр хэлж болох байсан. Гэхдээ та ингээд зүрх ам гэж хэлсэн. Надад илүү алцрах хэрэгтэй та гоё санагдлаа. За тэгээд яг одоо энэ номтоплогийн номын болонд номын одоо гүнд химэх болон үзэ сонирхч байгаа та бүхэнд маш баярлалаа. За тэгээд хамгийн төгсгөлийн асуулт би одоо багшаасаа одоо битэрийн ярилцах яриас өндөрлж байна. Одоо багшаасаа та хэлэх танд хэлэхтэй зөрсдгэлээсээ бас нэг энэ манай номтоплогийн үзэгчдэд таны өөрийн чинь фэнүүдэд зариулаад хэлэхэд ямар үг хэлмээр байна? Аль ч өнцгөөсөө жийлэн та өөрийнхөө өнцгөөсөө жийлэн эсвэл бүтээлийнхээ өнцгөөсөө жийлэн эцэст нь ингээд та өөрийнхөө үгийг хэлээч хэлмээр байгаа. За баярлалаа. Би өчигдөрх өөрийнхөө блог дээр бичижсэн байхгүй. Нөгөө хүн банк суралцдаг. Одоо минут цаг хорон бүр хүн одоо хин нэгэнтэй хин нэгэнд гомдохтой суралцдаг. Хин нэгэнд одоо хин нэгэнтэй маргалдахтай суралцдаг. Хүн хин нэгэн хайртай хүний алдахтай суралцдаг. Хүн хамтран ажиллахтай ажилласаа суралцдаг. Хүн өдөр тутам идчихдэг, унтчихдэг, босч ирэхдээ тэ баян байнг суралцдаг. Жишээ нь би энийг зөв ингийн үгээр хэлээ л та. Одоо чинь би ингээл байнга ингээл одоо шарсан хуурсан хоол идээд ивэл миний одоо би өөрөө хариу үйлдэл үзүүлнэ шүү дээ. Хотоод өвдөн ч гэдэг. Тэр суралцж байгаа процесс. Хүн байнг суралцдаг. Тэгэхээр энэ хүний энэ байнг суралцах үйл явцсан хүн одоо мэдэрч ах хэрэгтэй. Тэгээд тэрийгэ зуршил болгох хэрэгтэй. Би одоо чамтай ярьж байхдаа суралцж шин тий. Би сууж байхдаа суралцж байгаа хэрэг. Тэгэхээр энэ суралцж байгаа процессо одоо зөв чиглэл рүү файл болгож хадгалах хэрэгтэй. Тэгээд яах вэ гэхээр би өөрөө одоо өдөр тутмынхаа энэ суралцж байгаа зүйлийг зөв зөвл болгож хувирах юм бол энэ одоо суралцах процесс миний өдөр тутмын үйл явцсан байна. Миний амьдралын одоо энэ амьдрал дээр ирсэн үүрэг даалгавар байна. Тэ миний хийх бүтээх ёстой үнэт зүйл, үнцгийн сэтгэл зөрөх юм байна. Зөв бүтээл болч хоёрно гэж хэлмээр. Маш гоё бас зөвлөгөө байна. Хүмүүс маань өдөр тутам хийж байгаа бүхнээсээ суралцна гэдгийг мэдэрч чаддгүй юм байна л да тийм ба ша. Таныг саяархаар би илүү сайн ойлголоо л да. Нэрэл нөгөө сурна гэхээр заавал сургалтын төвд сууж байгаа, дэвтэр намаа гаргаад ингэж байгаагаа бас сурж гин гэж ойлгож байгаа бол бид хүн өдөр тутмын цаг минут өнгөрөх тусмал бүх зүйлээ суралцж байгаа гэдгийг мэдрэх хэрэгтэй юм байна л да тийм ч сэтгэлээсээ. Энэ бас гой санагтлаа надаа. За тэгээд эцэст нь одоо таны намаг багшаа авахтаа хүмүүс одоо яг аль аль дэлгүүрүүдээр байгаа вэ? Намыг яаж авах вэ? Тэгээд тантай яаж холбогдох вэ? IT дижиталтай сургалтын төв онлайн сургалтанд бас яаж хамрагдах вэ? Та тэр талаар мэдээлэл өгөөч. За баярлалаа. Тэгээд миний хувьд болохоор ном маань бас тодорхой хэмжээний цөөн тоогоор хэвлэгдсэн байгаа. Тэгээд ер нь бол олон хүмүүс аваад дуусч орчихсон намын сангуудаар байршуулж амжаагүй байна. Яагаад тэгэхээр одоо миний блогоор дамжаад одоо манай ажилтнтай холбогдоод тэгээд захиалга өгч нь хүргэлтийн үед болохоор буклотой хамтарч хийж байгаа. Тэгээд буклотоор миний номнууд байршсан байгаа. Тэгээд букло өөрөө хүргээд өчж байгаа. Тэгээд хүргэлт нь өнөөдөр захиалга авсан бол маргааш хүргэдэг нь. За үнийн хувьд болохоор 40 сая төгрөгөөр хүргэлтийн үнэ нь багтцсан юм барьлуулагдчихж байгаа. За тэгээд манай онлайн сургалтуудын хувьд бол
би өөрийнхөө одоо блог дээр ивент үүсгээд байршуулсан байдаг. За одоогийн байдлаар бол Facebook орчин бизнесээ хэрхэн амжилттай удирдах вэ? За тэгээд мөн онлайн сурагч багш бэлтгэх. За тэгээд интернет орчинд үр бүтээмжтэй ажиллах гэсэн юм гурван төрлийн онлайн сургалт явагдаж байгаа. За тэгээд сургалтыг мэн сонирх юм бол одон туя цэнд гээд латинаар бичээд миний пэйжээр орж ирээд ивентээс арчиж болно. Аль эсвэл Facebook-ийн ивент листен дээр угаасаа орцсон байгаа. Тэгээд эндээс арчиж болно. За баярлалаа. Тэгээд надтай холбоо барих гэж бодох юм бол миний блогоор холбогдож болно. За тэгээд миний утасны дугаар байгаа. Цэжлэхэд амар 95 97 98 9 гэсэн дугаар байгаа. За тэгээд өнөөдрийнхөө энэ маш гоё өрөө өгөөчтэй хүмүүсийн одоо сэтгэл зүрэх одоо эрдэм мэдлэгийг олж авахын хүсэл эрмэлт нийцсэн маш гоё юм нэвтрүүлгийг зохион байгуулж санаачлан гаргаж байгаа бүтээлч бүсгүй Мишкада маш их баярлалаа. Тэгээд та бүхэн бас энэ Номтой блогийн Номын гүнд гэдэг нэвтрүүлгийг маш гоё шимтэн сонирхож байгаароо. Тэгээд энэ дээр мэдээж нөгөө ном бичсэн, ном зохиосон юм хүмүүс орж байгаа учраас тухайн хүний өөрийнх нь одоо амьдралын туршлага, аливаа үзэх үзэл тэгээд тодорхой нэг юм түүх өрнж байгаа учраас тэгээд тэр түүхийг нь сонирхож үзээд өөрөө өөртөө бас хэрэгтэй мэдлэг мэдээллүүдийг аваад тэгээд тэр өөрийнхөө зорилготой хүрч байгаа тэр зорилго руугаа хүрэх шатаа одоо нэг алхам биш гурван алхамаар юм ахиулах боломжууд бүрдэх боломжтой мэд. За тэгээ хоёрдугаарт нь маш гоё ийм гоё студ байгуулад ийм хөөрхөн хамт олонтой болсон байна. Ингээд цаашдаа ингээд хамт олон ийм сайхан бичсэн сайхан залуучуудад ингээд амьдралын гоё аз жаргал өсөөд илүү их бүтээгэрэй гэж одоо хүсэж байна. За амжилт хүсье. За тэгээд Номтой блогийн Номын гүнд болонгийн пэйж хуудсанда одон туяа гэж тавах холбогдох бүх линкүүдийг байршуулчихна. Тийм учраас та бүхэн маань энэхүү бүтээлийг авахарал эсвэл ID дэжлээ сургалтын төвд хамрагдах хүсэлтэй байгаа бол бид бүхний линкүүдээр орох боломжтой шүү гэж хэлье. За ингээд энэ удаагийн маань Номтой блогийн Номын гүнд дугаар маань өндөрлж байна. Тоглон сорьж таалан сорьсон та бүхэндээ маш баярлалаа.